Хувьсгалч хийгээл яг улс төрлөө улаан цайм зүтгээд л орилж гарч ирээд байгаа залуучуудад одоо итгэх нь зөв. Буруу. Хүн хэзээ ч хүний төлөө явахгүй. Улаан цайм ялангуяа тийшээ улаарад байгаа юмнууд нь тийм үү? Боломжгүй. Ямар ч боломжгүй. Яагаад гэдэг бүх одоо юг мэддэг учраас хэцүү. Англигээ залуучуудаа үгүйсэж гэж битгий бодоорой. Үнэхээр тийм хүмүүс байх юм бол гол нь хувьсгал хиймээр байдаг хүч байхгүй. Үнэхээр тэр нэг юм Хонконг ч юм уу Солонгос шиг тийм ямаа мөхтө бүр гээд улсынхаа төлөө эдийн засгийг хямарж байхад бүх өөртөө байгаа алтаа хүртэл өгч чадахаар тийм хүмүүс бид нар мөн үү? Жинхэнэ хүмүүс мөн үү бид нар? Мөн үү? Мөн үү? Мөнгөө ягаргаад өгөх үү? Мөн үү? Үгүй. Боломжгүй байхгүй. Би бол итгэхгүй. Магадгүй би ч итгэхгүй байх те. Бараг худалчинд гэмгүй зүгээр тэрүүгээр чимээгүй сууж идэхүүд нь бараг илүү хүн юм шүү. Тий. Чимээгүй ажиллая гээл гэж. Наа нэг хэдэн хүн бархираал идэг. Бархирсан болгоныг гаргадаг шүү дээ. Яг үнэндээ тэмцээд байгаа юм нь хэнтэй тэмцээд байгаа юмгууд дуучин муучинтай тий. Оо энэ дуучин тэгээ хэлчлээ эдэргээл тэнгүүт эн чинь тэгэл яг үнэндээ хоёр талаас гаргаж байгаа л нөгөө нь л нэг сийврийн систем шүү дээ. Тэгээ тэгэхээр бид нар эндээ ингээл яг залуучууд хөөе тэрэ гэж орилоод байгаа гэж анзарч байна тий. Тэр чинь улс төрийн мацах технологи гэдэг байхгүй. Мацах технологи. За мацах технологийг зарим нь ойлгохгүй байгаа шүү. Жоохон тайлбарлах. Мацах технологи гэдэг нь чи тэр болмоор байвал тэр лүү дайр гэж байгаа байхгүй. Хороонд дарга болмоор хороонд дарга руу дайрах хэвээр. Ерөнхий сайд болмоор байвал ерөнхий сайд руу дайрна. Сайд болмоор байвал сайд руу дайрна. Гишүүн болмоор байвал гишүүн рүү дайрна. Ингэж тоогдож үлгэгдэж тэрнтэйгээ ингэ үнсэлцэж хүмүүст танигддаг байхгүй. Тэгэхээр нэрээ эн чинь тэрнтэй байгаадсан бараг энэ сайд дээр байвал зүгээр юм шүү гэдэг хүн сонголт болгож байгаа байхгүй. Үнэхээр тэр ингээд уурыг хүргэчихэд ингээд байгаа юм биш байхгүй. Тэр мацаад байгаа байхгүй. Уулын оргил хүрэхийн тулд уулын оргил мацна үстэй. Мацахгүйгээр одоо доороос нь орилоод ямар ч нэмэргүй шүү дээ. Эсвэл тэр уулын ориг бодоод нэмэргүй байхгүй. Ерөнхийдөө бол яг тэмцэж байгаа орж байгаа бол мацах технологиор явдаг тийм технологи байдаг байхгүй.